Бид бол анхдагчид хийгээ шинийг санаачлагч. Бид эрх чөлөөний төлөө тэмцэж мөрөөдлөө бодитоор биелүүлсэн учраас бид нэгэн сул үндэстэн болж чадсан юм аа. Our struggles will become a nation. Америкчууд бидний түүх Хуваагдал. 1825 он. Дэлхийд даяар орчин цаг мэндэлж байлаа. Энэ бол аж үйлдвэрийн хувьсгал. Америк хоцрохгүй тулд урагш зүтгэж байна. Нью-Йорк хэмээх жижиг мужид хүний гараар бүтсэн гол зэрлэг байгалыг зүсэн урснаа. Ийригийн сувг бол сүүлийн 4000 жилийн хугацаанд барууны ертөнцид байгуулсан хамгийн том бүтээн байгуулалтын төсөл байлаа. 300 гаруй бэрийн урттайч нэгч мэрэгжлийн инженер оролцоогүй. Дан хүний гараар бүтжээ. Америк нэгдсэн улсын замд байгальч хөндөсөж чадсангүй. Америк тэмүүлэл бол нэцэршгүй зан уран төсөвийн нийлбэр гэж боддог. Хөдөлмөрийн бат ёс суртахуун бүтээн байгуулах эрх чөлөөний гайхамшигыг оюуны бяд биеийн хөдөлмөртөө холбуулж чадсан. Тэгэхээр миний хувьд энэ бол хүний тэмүүллийн хамгийн сайхан жишээ. Гэвч газар хүний үгээр байсангүй. Ийрийн ууранд хүрэхэд 30 бэрийн цай үлдээд байхад жаран тохоо өндөр цул чулуун ханам туллаа. Энэ сувг нь Атлантын далайг Америкийн төвийн нутагтай холбосноор бүхнийг өөрчлөх учиртай. Сувг хүмүүсийн амьдралыг өөрчлөө зогсохгүй. Умардыг дэлхийн эдийн засгийн хөдөлгүүр болгоно. Энэ төслийг хэрэгжүүлж байгаа хүн нь Нью-Йоркт хятад ажилтныг оруулж ирдэг Гюд Клинтон юм. Хор баян тэрээр хизээч үгүй гэж хариулдаг бай. Тэрээр ерөнхийлөгч болох мөрөөдөлтэй. Нью-Йорк хотыг 20 жил удирджээ. Бурхны ивэлээр Америкт маш олон бадрангуй удирдагчид төрсөн л дөө. Миний бодлоор Гюд Клинтон бол Нью-Йоркийг Америкт ямар чухал болохыг мэдэрсэн хүн. Клинтон Нью-Йорк хотыг баян болгох хүсэлтэй. Улс төрийн хувьд энэ сувг бол эрсдэлтэй мөрөө. Хэвлэлээр хэтэрхий аюултай. Зардал өндөртэй гэж бичиж болох Клинтоны нүсээр шуудуу гэж нэрлэжээ. Гэхдээ энэ сувг Нью-Йоркийг үр дүүрчилнэ. Энэ ажил бол үлэмж хийгээд юр бусын бөгөөд хүн төрөлхтний өнөөх хүртэл хийсэн ажлуудаас хамгийн ашигтай юм. Тийм шүү. Бизнес эрхлэл гэдэг бол хийж байгаа зүйлээ ямархуу байдалтай харагдах, хэрэг хүч хөдөлмөр зарахыг мэдэхгүй ч гэлээ зөнгөөрөө чадна болон бүтэн гэдгийг мэдрэхийг хэлээд байгаа юм шүү дээ. Тэр залуу урдчилж харж бүтээж чадсан. 50,000 хүний ухсан 11 сая куб ярд чулуугаар Rose Bowl цэнгэлтгийг 26,000 удаа дүүргэнэ. Ажилчдын дийлэнх нь Ирланд цагаачтаар дүүрчээ. Дэвид Гилё энд өмнө нь олдог байснаас 5 дахин хийг олгоч үнэхээр бэрхшээлтэй хүнд ажиллажээ. Тэр жухамдаа уул нүүлгэж байна. Тэхийн тулд ганцхан арга байгаа. Тэр бол дээр. Хэд шатамхай нитрайд, нүүрс, сульфатын холимог. Хэмжээг нь жаахан зөрүүлэхэд л амиа алдна. Тэсэлгээний дарамт гал өхөөс илүү аюултай нэг ажил бий. Тэр нь дэлбэлэгчийг дахин асаах юм. Энд ажилтдаг хүмүүс үргэлж ууна. Виски мэдрэлийг амрааж тархийг манантуулна. Англичууд арх тесрэх бодис хоёрыг холж хутгаж байгаад итгэж чадна.
Ирланд ажилчид амнасаа уйдсан гэмээр тэсгээ хийх дохио өгөхөд тэд зүгээр л хүрзээ толгой дээр барьцдаг. Тэр үед Америкт ирсэн хүн хүнд хүчээр хөдөлмөрөөс зухдахгүй байхын аргагүй. Энэ улсыг бүтэн босгохын тулд маш олон цагаач амиа дэвсэж өгсөн. Энэ чанар Америкчууд бидний яс цус ДНК-д шингэсэн байгаа. Бид ихэрхэж амиа хоохолдгүй учраас л өөр бусад хинээс ч шаргуу хөдөлмөрлөдөг. Бүтэн 8 жил углаа. Бараг 1000 хүн амиа алдав. Тэр үеийн 7 сая, өнөөгийн 100 саятай тэнцэнэ. Инженерийн гайхамшиг болсон Ири сувг 1825 онд нээлттэй хийж зүүнийг төвийн бүстэй холбож эхэллээ. Энэ бол эдийн засгийн хамгийн дээд хурдны зам. Энэ сувгаар жил бүр 15 сая долларын бараа татвар урсан. Сувгийг дагсан жижиг тосгод нүсэр хот болж өргөчнө. Буффало, Сиракуса, Рочерс бий болов. Бараа тээврийн зардлыг 95% нэмлээ. Зөвхөн өөрсдөө хэрэгцээг хангадаг байсан анхдагчид дуртай бүхнээ авч болохоор боллоо. Хөгжил дэвшил гараанаас гарлаа. Нью-Йорк хот том хот боллоо. Уолл Стрит дэлхийн санхүүгийн төв болж дэвжив. Хот 4 дахин томорч улсынхаа хамгийн том бомб хот байсан Шинэ Орлеансыг даван гарлаа. Энэ хэрээр мөнгө урсан орж ирж 1840 онд саятан гэдэг үг бий болсон юм а. Ири сувг нь өнөөдөр ч Нью-Йоркийг тэтгсээр байгаа. Мужийн хүн амын 85% нь одоо ч сувгийн 25 бээрийн зайд амьдарсан. Өмнө зүгт олон зуун бээрийн цаана нэгэн жижигхэн ургамал эдийн засгийн тесрэлт хийлээ. Хүн гэвч үүнээс болж улс орон хоёр хуваагдана. Өвн нь өөрөө халуурны ургамал учраас Америк нэгдсэн улсын өмнөд мужид дургахад хэд тохиромжтой байлаа. Булцуун дахь наалдам ховрыг нь тойрон ургадаг зөөлөн утаслаг эдэн үнэтэй. Дэлхийд дахинд нийт 30 төрөл бий. Ургуулахад ядах үзүүлгэж утаслаг эдийг боловсруулж даавнэхэд нэлээд хөдөлмөр шаардна. Ялангуяа үрийг нь салгах ажил. Олон жилийн турш зөвхөн гар аргаар л боловсруулж байлаа. Хагас килограммыг түүхэж бүтэн өдрийг зарцуулна. Энэ бүхнийг өөрчилсөн энгийн нэг патентийг 1794 оны 3 дугаар сарын 4-ний өдөр авсан юм. Энэ нь хүн эргүүлдэг байв. Ажиллагаа хялбарчилж улсыг хоёр хэсэгт хуваав. Хүн эргүүлэх нь зөвхөн Америкч биш дэлхийг бүхэлд нь өөрчилсөн. Тэр цагаас хойш их хэмжээгээр үйлдвэрлэгч машин түгэн дэлгэрсэн л дээ. Одоо нэг хүн өмнөхөөсөө 5 дахин их хүн боловсруулдаг болжээ. Өмнөдийн үйлдвэрлэл пууж мэт хурдсжээ. 1830 оны байдлаар Америк улс дэлхийн хөвөнгийн тал хувийг үйлдвэрлэдэг болсон байлаа. Харин 20 жилийн дараах байдлаар 4-3-т хүрсэн байлаа. Цагаан галт хэмээгдэг болсон хүн өмнөдийн тансаг амьдралын үндэс болов. 1850 оны орчимд Миссисипи мужийн Начесад дэлхий дээрх хамгийн олон саятан амьдарч байлаа. Тентхийн баян хүн бол Манхэттны арлаас 3 дахин том буюу 40,000 акр газар эзэмшнэ. Nearly 3 times the size of Manhattan Island. Хүн эзэмшдэг хүмүүс буюу боолын эзний хүчээр өмнөд цэцэглэн хөгжиж байлаа. Умардач мөн адил өмнөдийн амжилтанд татагдан оров. Аж үйлдвэрчсэн умард өмнөдийн хөнгөөс ашиг олж байсан ч боолчлыг нүдэн өнгөрөөж байлаа.
Тэдний олонх нь боолон эзэд өөрсдөө байсан ч үүсгэн байгуулагч эцгүүд удахгүй боолчлол усна гэж үзэж байлаа. Тухайн үеэс 20 жилийн өмнө Британд боолчлолыг устгаж, Европын ихэнх орноор хуулиар хоригложээ. Гэвч хөвөнгийн дэсрэлтийн адилаар боолчлол нь өмнөдийн эдийн засаг чухал ач холбогдолтой. Хөвөнгийн эргүүлэг гарахаас өмнө нэг боолын үн $300 байсан бол 1860 он гэхэд $2000 хүрсэн байна. Goes for nearly 2,000 by 1860. Хүмүүс нэг зүйлийг мэддэггүй. Хүн эргүүлэг гарахаас өмнө өмнөдөд боолын хэрэг байхгүй болоод байсан. Гэвч хүн эргүүлэгч гарч үйлдвэрлэл нэмэгдснээр гинтгэл өмнөдийн тариаланчид бүр чадлынхаа ирээр их хүн тариалахыг эрмэлзэж эхэлсэн юм. Гэвч хэд тариалт газрыг үгүй хийж байлаа. Үржил шимтэй хөрс хаан барууныг чиглэж хажуугаар нь боолчлыг дагуулнаа. Харин умардын боолчлыг эсэргүүцэгчид хүн бүрийг эрхчлөөтэй байлгахыг шаардна. Ингэснээр боолчлын асуудлаас үүдсэн анхны дан эхэлсэн юм а. Хөвөн бол Америк амьдралыг өөрчлөх арга. Цаг нь болоход хөвөнгөөс болж улс хоёр хуваагдана. Өмнөдийнхний хувьд хөвөн бол алтны уурхай. Харин умардынханд энэ бялуунаас хүртхийг санаархан. Цоошин суурин машин дээр үндэслэн хамтын ажиллагаа хүн бүрийг баян болголоо. Ердөө ганцхан суурин дээр түүхийг хүн оруулаад нэхмэл давуу гаргаж авна. Орчин цагийн үйлдвэрлэл ингэж төрлөө. Машин зүсэлсэн Lonely-г эрүүлийн хот, нэхэмлийн хот ч гэж нэрлэдэг. Энтхийн хүн ам 1820 онд 200 байсан бол 15 жилийн дараа харин 20,000 боловсчээ. Хотын хүн амын 40% нь нэхэмлийн үйлдвэрт ажилладгаас 85% нь 15-аас 25 насны эмэгтэйчүүд. Харед Робинсон 15 настай. Тэр эсхийгээ нас орсны дараа үйлдвэрт ажиллаж эхэлжээ. Игнүүд нь хайсан хүнтэй машины дундуур би өөрөөсөө ч том хэмжээтэй дамрыг хаалцсан юм байлаа. Эмэгтэйчүүд анх удаа цайлан авдаг бол Харид хөлбөрийн хөлсөрөө гэр бүлээ дижээдэг. Аж үйлдвэрлэл хүн бүрийн амьдралыг өөрчилсөн. Нэхэмлийн үйлдвэрт ажилладаг охид толгоор өгдөх гэрийнхэн зээлийг төлөх, хувийн байшингийнхаа гадрыг будах зэргээр цалингаа өрхийн хэрэгцээнд зарцуулдаг. Үйлдвэрийн эмэгтэйчүүд ээжигээ мөн согтуу аавгаа юм уу нөхрийгөө тижээхэн тулд ажилладаг. Бид 7 хоногт $2 цалинтай. Эмэгтэйчүүд хөвөнгийн тэрэм нэхэмлийн үйлдвэрт ажиллах хүч болж эхэлсэн нь тэднийг гэрээс нь гаргаж гэр бүлээ тижээх алтан боломжийг олгосон. Ингэж л Америк бүхлээрээ өөрчлөгдсөн болоо та. Нэхэмлийн үйлдвэр нь Америкийн загварын хандлагыг ч бас өөрчилөв. Хөвөнг хямдаар их хэмжээгээр үйлдвэрлэж эхэлсэн нь Америкийн хувцсны аж үйлдвэрийн гол хөлбөр нь босгосон юм. Өмнө нь хүмүүс өөрсдөө хувцас ойдог байсан бол одоо хүмүүс бэлэг хувцас худалдан авч өмснө. Зүүнний загварууд бугын арсыг халав. 1850 оны байдлаар ирчүүдийн хувцсны үйлдвэрлэл нь Нью-Йоркийн хамгийн том аж үйлдвэр болжээ. Миний хувьд Америкчуудынхаа бүтээлч өнөөдрийг чанараар нь бахархаж явдаг. Энэ утгаараа дэлхийн мөхөг биш цэцгэлэг ёстой. Тиймээс л бид амьдралаа сайжруулахын тулд технологи ашигладаг шүү дээ. Нэхэмлийн үйлдвэрийн ганц бүтээгдэхүүн нь загвар биш. Эндээс захиурын хөндийг үүсгэсэн технологийн хөгжил гарсан юм. Шинийг санаачлагчид хээтэй давуу нэхэж гаргадаг цохилтурт картыг бүтээлээ. Картны нүх бүрд өөр өрөнгийн утас сууж өгдөг нь тийм үгүй гэдэгтэй яг ижил. Инхүү хосмол өгөгдөл нь орчин цагийн компьютерийг үндэс юм аа. Нэхэмлийн суур машинаас л компьютер тэр байтугай интернетийн эхлэл тавигджээ. Миний бодлоор бол Америкийн түүхэн дэх бүхэл томоохон хөгжлийн технологи нэхэмлийн үйлдвэрээс гаралтай.
12 цагийн ээлжигээс тооцвол үйлдвэрүүд нь эмэгтэйчүүдэд шинэ ертөнцийг нээж өгч байлаа. Тэд илүү их уншиж, ярилцсанаар улам боловсрчээ. Тэдгээр үйлдвэр дээр ном унших хоройтойч бид хормогчныхоо халаас цүнхэн торон дотроо нуучдаг байлаа. Заримдаа нэхэмлийн машин дээр шүлгээ тогтоогоод цээжилдэг байсан шүү. Ингээд Америкт анх удаа эмэгтэйчүүдийн дуу хоолой сонсдож эхэллээ. 1836 оны 10 дугаар сар Лойлийн үйлдвэрийн эмэгтэйчүүд ажлын дараа зурлаж зохион байгуулалтанд оржээ. Салин танхын эсрэг энэ тэмцэл нь Америк нэгдсэн улсын түүхэнд анхны ажил хаялт байлаа. Үйлдвэрийн эзэд буулт хийж эмэгтэйчүүд ялсан. Залууч бүсгүйчүүд хиттэй багш, зохиолч, бүр коллежийн эрдмийн зэрэгтэй болно. Харит Робинсон конгрессийн өмнө эмэгтэйчүүдийн сонгох эрхийн төлөө нийлүүлэг өгнө. Тэдний хөдөлгөөний анхны давалгаа эмэгтэйчүүдэд санал өгөх эрхийг олгов. Тэдний шүн хийх нууц уулзалтыг юр бусын амьтнаас гаргаж авсан дэнгийн гэрэлт дүүрнэ. By an extraordinary creature. Шөнийг халимны тосоор гэрэлтүүлнэ. Энэ хүний эрх чөлөөр нэмэгдүүлж өгсөн бас нэгэн хувьсгал гэж болохоор технологи нээлт байсан юм. Энэ хүмүүст эрхийг хүртэх, эрхийг хийх, бүтээх боломжийг нээсэн. Түүхийн нефтийг 20 жилийн дараа нээнэ. Тэр болтол Америк халимны тосоор амьдрна. Халимны аж үйлдвэр нь аж үйлдвэрийн хувьсгалын нэг хэсэг болж цагийн зүйтэй уралдан ажилладаг хөдөлмөрч Америкчуудыг бий болгоход нөлөөлсөн. Өвлийн богино өдрүүдийг уртсгах арга байгаа цагт илүү их хийж, илүү их цалин авч эдийн засгийн урагш зүтгэхэд нэмэлт хүч болно шүү дээ. Халим бол дэлхийд дээрх хамгийн том амьтдын нэг. Зууга тохоо урттай энэ амьтан 180 тонн жинтэй. Ганцхан халимнаас 3000 галлон тус гаргаж авна. Өнөө цаг ч гэсэн НАСА халимны тус ашиглаж байгаа. Хаббл сансын дур нь энэ тусаар ажилладаг. Жилд 11 сая долларын орлоготой халим агнуур нь умардын хамгийн том аж үйлдвэрүүдийн нэг юм. Гэвч хүний амьнаас үргэлжлэх нь их. Далаад гаргасан онгоцнуудын 70% сургаггүй болтгоо. Хэдхэн хүн асар их эрсдэл үүрнэ. Харин Африк Америкчуудын хувьд завшаан юм. 20,000 гаруй эрх чөлөөтэй болсон боол хүмүүс далайд гарчээ. Джон Томпсон Мэриландаас зугтсан байна. Миний гэр бүл Филадельфид вэ. Тэнтгийн амьдралыг тэсгүүрээ бэрх учраас боолон ангуучдаг баригдах хүртлээр халим агнуурт явж хүн гэдгээ мэдрэхийг хүссэн. Тухайн үеийн халим агнуурчууд бүгд тэгш хэрэгтэй байжээ. Энэ ажилд өнгө тарьсан хүн гэж харж, чадвар туршлагаар нь тушаал дэвшүүлж, цагаан хүний адил үүрэг гүйцэтгэх бололцоотой. Халим агнуур нь Джон Томпсон мэтийн боолуудад нийгмийн болон эдийн засгийн талаараа хүн гэж харагдах боломжийг олгодог ажил юм л да. Бүр умардад хүртэл хар хүмүүсийг хүн гэж үздэггүй тийм л цаг үе байсан шүү дээ. That was not possible for black people otherwise. Иргэн тойрны харгалзаж байсан хүн ин хашгирлаа. Тэнд байна. Эндээс километр орчмын зайд дөрвөн халим үзэгдлээ. Халимнуудыг агнахад ганцхан цаг хангалттай. Эзнээсээ зугтсан бол Луйз Темплийн зохиосон гинж чадыг шийдэхэд өндөр ур чадвар шаардна. Халимыг зөвхөн сэлүүр доогоромж чадж байж л алах нь энэ ажилд маш их туршлага чадвар хэрэгтэй. Аратан аимшигтай тогширчээ.
агнуурчдын завийг сүүлээ ганцхан шарваад л хөмрүүлчихлээ. Далайд тулгарх аюул боолын зовлон амьдралын хажууд бол жаргалтайч гэж хэлэхээр байж. Боолчлоос зүхтвал дэндүү харгас шийдвэртэй ч гэсэн хүн эрх чөлөөнийхэн төлөө юунаас ч үл эмээнэ. 1841 он Шинэ Орлеанс боолын худалдаа эрхлэх газар дуудлах худалдаа болж байна. Энэ өдрөөс бүх боол их айна. 19-р зууны эхний агас хагас сая гаруй боолыг дуудлах худалдаагаар заржээ. Энэ 8 өмнөдийн эдийн засагт $2 тэрбум оруулдаг. Хөнгөний тесрэлтээс хойш боолын үн тэнгэрт тулжээ. Одоо эрэгтэй боол $1000, харин эмэгтэй $800, хүүхэд $500 хүрчээ. Соломон Нортуп хэмээх умардын боловсролтой эрх чөлөөтэй энэ нэрийг хулгайлж боол болгожээ. Ой, чи ийшээ зогс. Тэр бидний толгооноос барьж үзэж наас цааш нь хурдан алхуулахад энэ хооронд худалдан авахчид бидний амыг ангаалгаж шүд үзэх нь яг л адуу мал худалдаж авах гэж хонжиж байгаа юм шиг ичгүүртэр санагдана. Боолын нурууг үзэж тэрнийг оргод цухтаж байсан эсхийг харахаас гадна асар их өвдөлтийн тэр шарах боол цухтахгүй гэдгийг батлахаа болно. Цамцаа тайл. Эрэгтэй эмэгтэй хүн хүүхдээс бүрдсэн 4 сая Африк Америкчуудыг 90% нь боол болсон. Бид хүн бүрийг их чөлөөтэй, их тэгш байдал зорилгоор энэ улсыг байгуулсан ч хавчил гарын шахалтыг бий болгочихсон. Худалдах боолыг мал адил борддог байжээ. Бараан арьстай эрчүүдийг талбайд ажиллуулахаар цайвар арьстай эмэгтэйчүүдийг гэрийн ажилд авнаа. Худалдаачид насыг нь дарж, буурал үсийг нь будаж даалгав. Тариалангийн талбайн эзэдийн хувьд боол авах нь дэлгүүр ороод чихэр гурил авахаас өөрчлөхгүй. Цагаан арьснууд хар арьснуудыг хүний тооноос хасч нохооноос дор үзэж үнэлж байсан тийм цаг үе л дээ. Боолоо үржүүлэхийн тулд хүүхэд төрүүлэх чадвартай боолыг илүү үздэг байжээ. Хамгийн үнэтэй нь цайвар арьстай. Мөн онгон охид юм аа. Хүчингийн хэрэг түгээмэл байжээ. Элиаса тариалангийн талбайгаас ирж. Тэрнийг Эмили Рандел гэх 2 хүүгийг нь хамт барах гэж байна. Люзена мужид 11-ээс доош насны хүүхдийг эцгэхээс нь салах хоригтой. Яада нааширтэй гэвч үргэлж зөрчигдөнө. Түүхийн явцад 140 жил гэдэг урт хугацаа биш шүү дээ. Тэгэхээр миний бодлоор харуудад ямар ч эрх байгаагүй. Хүний тооноос хасч мал адуус шиг хацдаг байсан ч гэж хэлж болно л та. Ирхмээ битгийлтэй. Дуудлага худалдаанд орсон гэр бүлийн тал хувь нь хаагцсан. 8 настай хүүхдийг эцэгхээс салгаж зараад дахиж хизээч уулзахгүйгээ бодлоо. Энэ зовлон бол бүх зовлонгийн дотроос хамгийн аимшигтай. Энэ гачлан өмнөдөд боолчлыг халах хүртэл үргэлжилсэн юм. Миний сүүлчийн санал шүү. Тэр эрийг 1000-аар, харин тэрнийг 900-аар, харин тэр эмэгтэйг $700 л өгчөндөө. Ирхмээ миний хүүг хамттан аваач дээ. Гүйж байна ирхмээ. Би өмнө нь үдэ ансан хүүхдээ сүүлчийн удаа үнсэх ээжийг харж байсан ч Элиза шиг үзлэгийн танхимаас амьдаараа хүүхдээс хагацх шиг аимшигтай дүр зургийг харж байсан.
Балтимороос хойш 3 бээрийн зайд нэгэн боол зүхтэж явна. Баригдгал сэтгэл маш өндөр. Жилд ихтэй 1000 хүн зүхтэж чадж байна. Баригдвал чихийн тасдах, ахиллийн шүрмжсийг тасдах, хамглах гэх зэрэг шийтгэл хүлэв. Фредерик Дуглас 2 удаа баригджээ. Гэвч тэглээгээ тэр шалтраагүй. Дуглас мэтийн боолууд бол өмнөдийн хар дарсан зүйл. Аз болоход тэрэнд эрхчлөөт хүмүүстэй адил нэг чанаргүй. Нийт боолын 80% нь уншиж чаддаг бол Дуглас чадна. 21-р зуунд ч гэсэн хийсэн ажлынхаа хөлсийг авч чаддаггүй болоход 3-аас 4 хүн үеийн зайвыг. Харин тэр үед унших бичих хориотой. Гэр бүл болцох хориотой. Бүр хүүхдтэй өөрсдийнхөө нэрийг өгөх ч хатуу хорж байсан юм шүү дээ. Үнэхээр хэцүү цаг үе. Хальтаа нараа тасвараа шалгуулна уу? Хат явах нэ? Тасвараа. Хар Америкчууд өөрсдийнхөө эрхчлөөг батлах эсвэл хэний өмч гэдгийг харуулсан баримтыг авч явах ёстой. Фредерик Дуглас найзынхаа баримтыг авчээ. Тасвараа. Тасвар шалгагч анзаарах. Миний ирээдүйн ганцхан тасвар шалгагчаас шалтгаална. Наа дахиагаа барьж аваач тээ. Яг энэ мөчөд зүрхэн амаар нь гарах уу гэлтэй цохилж байлаа. Хэрвээ тасвар шалгагч баримтыг дахин жаахал анзаарсан бол түүнд ирэх зураг надаас тис өөр хүнийх гэдгийг мэдчих байлаа. Фредерик Дуглас Нью-Йоркт хүрч эрхчлөөг олж авлаа. Улмаар боолчлын эсрэг тэмцлийн удирдагчийн нэг болжээ. Тэрээр хамгийн их борлогдсон намтар номоо бичнэ. Тэр цагаан ордонд очиж Линкольнтой уулзна. Боолуудыг хүний зэрэгт оруулж эхэлсэн цагт тэр Америк даяар нэр нь алдаршиж төгсөн хамгийн алдартай Африк Америк хүн болно. Зүхтэж яваа боолуудын хамгийн том найдвар бол Андегоро төмөр зам болон Харит Тумбаны тус байлаа. Эзнээсээ зугтсан тэрээр өмнөд рүү ахин дахин эргэж очиж бусдыгаа эрхчлөөнд хөдөлдөг нэгэн байлаа. Зүхт гурлагийн багш гэж болохоор Тумба баригдахгүй тулд хүүхдийг хар тамхиар тайвшруулах зэргээр бүгдийг хийж байлаа. Сайн жаал. Харит Тумбан хар хүмүүсийн мөшөөх байсан. Цагаан арьсад өмнөдийнхний хувьд хамгийн аюултай үзэн ядагдсан эмэгтэй. Бодоод үзэлтэй. Боол нь орсноо эргэж ирээд бусад боолуудыг дагуулаад дахиад зогтов. Хам руу эргэж ирснээрээ бусад хүмүүст зүрх зориг хайрлах нь аргагүй үстэй. Өмнөдийнхэн Тумбаны толгойг 40 мянгаар үнэлсэн ч өнөөх эмэгтэй зогсолсонгүй. Хурлаач те. Алив яваач те. Явахгүй бол алан шүү. Топман Америкийн анхны хүний их үзэлтнүүдийн нэг юм аа. Тэрээр Роза Парксыг төрдөг сард нас оржээ. Фредерик Дуглас Харит Тумбан хоёр өмнөдийн эсрэг чадхаараа зогссон. Хэдэн мянган боолын эзэн анхудаа боолуудын байдал улам хүндрэх гэдэгт санал нэгдсэн. Тэр хэдэн зуун хүн аврахаасаа ч илүү өмнөдийнхнийг чичрүүлсэн айц нь байсан юм шүү дээ. Үнэхээр гайхалтай. Than the few hundred that she saved.
Nearly 60,000 орчим боол оргож, боолын эздэд up to a 50 сая долларын хохирол учирснаас ч илүү занл хийлэл гэж болно. but it symbolizes much more. Одоо өмнөдийнхэн амьдралынхаа хэв маягийг хадгалж үлдэхийн тулд бүхий чадлаараа хариу тэмцэл явуулна. Preserve their way of life. Үндэсний итгэл үнэмшлийн төлөөх дан эхлэх гэж байна. Is just getting started. Mid 19-р зууны дунд хагасын үед Америк орчин цагийн шинэ ертөнц рүү орох гэж байлаа. 20 жилийн дараа Levi's-ийн джинс, jeans. жаажилтэг бох, хот дог гарч ирнэ. Гэвч улс орон умард болон хойд гэсэн хоёр хуваагдсан голоор заахтаа болчихлоо. And south. Slavery Боолчл нь энгийн нэг улс төрийн асуудал биш. not simply Эдийн засгийнх биш, харин ёс суртахууны асуудал юм. it became Энэ асуудал явн явсаар 1850-ад онд умард өмнөдийг ялгаж заагалсан юм. September 1850 оны 9-р сар орогдол боолын хууль гарч өмнөдийн боолын харгислалыг умардад авчирв. Одоо Африк Америкчууд хаач байсан аюултай. anywhere. Ноёдоо та нар андуураад байна. Энэ бол бизнес. Би үйлчлүүлэгчтэй шүү дээ. Би эрхчлөлт хүн. Би боол биш ноёдоо. fugitive slave law. Орогдол боолын хууль гэдэг нь боол байж байгаад умардад зугтаж ирсэн бол ямар ч өчиггүйгээр хуучин эзэдэнд буцааж өгнө гэсэн Had no заалттай. recourse. Not only Үгэж зогсохгүй эрхчлөлт нийгэр байсан ч гол гаргаад зарчиж болно. Зугтсан боолуудыг хаах ажил ан хийх мэт боллоо. Any Дурын Африк Америк хүнийг хэрэг тунгаж болно. accusation. Эрхчлөлт хүнч шүүхэд хандах эрхгүй байлаа. Trial by jury. Холбооны шүүхийнхэн боолуудыг журмлахад $10, чөлөөлөхөд $5 авна. Set them free. Ингийн иргэд шинэ хуульд дургуйцв. By the new law. Боолчлын эсрэг сонин уран зохиол хээрийн төмөр адил тархлаа. Published 1852 онд хэвлэгдсэн том авгын овоохоо ном борлуулалтаараа тэр зуундаа Библийн дараа орсон байна. a Энэ зохиолыг хэний ч үл таних novel, Connecticut мужийн нэгэн гэрийн эзэгтэй Harry Beecher Stowe бичжээ. Connecticut. Энэ бол эмэгтэй хүн анх удаа улс төрд нөлөөлсөн явдал юм аа. For the first time. Босton тухайн цагийн ноцтой асуудал байлаа. As Америк төв даяар дэлхийн ирээд өмөрд хоёр North and South газар нутгийн маргаанд орно. over each new territory. Боолчлол байх ёстой юу? Ёсгүй юу? Умардынхан болохоор өмнөдийнхнийг боолчлыг нутагтаа дэмжээ зогсохгүй баруун тийш дэлгэрүүлж улсыг маань боолчлын орн болгох гэж харсан гэж болно. Америкийн өнцөг болон бүрээс ирсэн хүмүүс шин газар нутгуудад шилжин сууршиж байлаа. Each Тэгэх бүрд боолчлол байх ёстой юу? Үгүй юу гэсэн дайн үүснэ. free. Асуудал Канзас хүртэл тэллээ. A peace 50 жагсаал хүчирхийлэл болон хувирваа. Уур хилэн оволцож, бот сууринг тонож, дэлгүүрүүдийг дээрэмдэж, орон байрыг галдан шатаалаа. Өмнөд хоёрын туйл болжээ. Аль нь ч бууж өгч магадгүй. One Боолчлыг үгүйхэхийн тулд нэг эрслэн болсон. Джон Браун Умардад ардын баатар болсон тэр өмнөдөд бол алан ядагч. Тэр өөрийгөө ариун дайнд оролцож байна гэж боддог. Мөн өөрийгөө бурхны сонгосон зэвсэг гэж хардаг. Тэр өөрийнхөө тусын тулд хүн хүн. Джон Браун бол амнаас нь гарсан үг бүрийн үнэн гэж итгэж болохоор маш хурц хүмүүсийн нэг байсан. He's a terrorist. Орчин цагийн хэлээр бол тэр алан ядагч. Тэр бас He's a revolutionary. хувьсгалч. the divide Хуваагдсан умард өмнөдийн загт аниргүй шарах вэ. Kansas. Канзас 2 жилийн турш цусаар уйлж 200 гаруй хүн өгчээ. Америк дайнд мордох гэж байна. To war. Боолчлоос олж улс нуран унж байна.
America is built. Америк хэд хэдэн алдаан дээрээс босч ирсний нэг нь мэдээж хэрэг боолчлол. Ирэх чөлөө гэх хэний ч анзаарахгүй байхын аргагүй ноцтой сэдв шүү дээ. Өмнөдийнхний амьдралын хэв маяг нь боолгүй хүмүүсийн хувьд ч боолчлол байлаа. Умардаг боолчлолын эсрэг хөдөлгөөнийхэн тэдний хувьд тавилангаа шийдэх эрхэнд санал хэлж эхэлжээ. Америкийн зарим нутагт өмнөдийн хүн байх, өмнөдийн хэв маягаар амьдрахаараа бахархдаг хэсэг бүлэг хүн байсаар л байсан. Тэдгээр хүмүүс боолтой байх нь ёс зүйн хэрэг, амьдралын хэв маяг гэж үздэг байсан нь манай улсын түүхэнд их холбоотой. Өмнөдийнх нь чиглэсэн уур хилэн өдрөөс өдөрт дүрлцэнэ. Умардынхан өөрсдийгөө өндөр ёс суртахуунтай гэдэгч мөн адил хөнгөөс асар их ашиг хүртсэн. Хямралаас гарах гэж байгааг хүн бүр гадарлаж байсан. Гэхдээ тэр хямрал нь иргэний дайнд хүрч боолчлогч өмнөд эрх чөлөөт умард хоёрын хооронд гарсан хямралаас болж дайн дэгдэхийг хинч гадарлаагүй шүү дээ. Джон Браун дарин дээр давс хийх гэж байна. 1859 оны 6 дугаар сар. Боолчлолын эсрэг цогтой тэмцэх чимээгдэх Браун өмнөдийн зүрхэн тушаад зохилт өгөх гэж байна. Тэрний төлөвлөгөө бол өмнөддөө хамгийн томд орох Виржиниагийн Харперыг гатлагдах холбооны зэвсгийн агуулгыг эзэлж авах байлаа. Тэнд өнөөгийн ханшаар 7 сая дүндэгдэх 20 мянган буу, их буу, гар буу байлаа. Тэрээр өмнөдийн боолуудыг зэвсэглэж боолын бослог өдөөх санаатай. Түүнтэй хамт улдаж яваад 5 хүн зорилгын төлөө үхэж билээ. Зэвсгийн агуулгын хамгаалалт суул юм аа. Эзлэхэд ядах зүйл алга. Брауны зорилго бол нутгийн боолуудыг босгож зэвсэг тэмцэлд урайлах. Тэр олон зэвсгийг зөөхөд баггүй хүн хүч хэрэгтэй. Боолуудын туслалцаагүйгээр бол амиа хорлохоос өөрчлөхгүй. Үг түргэн тархаж нутгийн иргэд агуулх руу дайрлаа. Гэвч нэгч бол Браун дээр ирж нийлсэнгүй. Тэд бүслэгдэж ам гарахад төлөвлөж. Би бүх харуудыг чөлөөлмөр байна. Нэгдсэн улсын бүх зэвсгийг надад өг. Өөдөөс хямбугаач гэсэн тэрсэлсэн хэн нэгнийг шатааж цусыг нь урсгана. Боолчлолын эсрэг тэмцэгч Джон Браун боолуудыг бослогод урайлахыг хичээжээ. Нэгч боол ирж нийлээгүй учраас бүслэгджээ. Үүр цайх үед нэгдсэн улсын усан цэрэг ирэв. Тэд хорондоо Роберт E. Линкийн удирдлагын дор агуулх руу дайрах гэж байна. Браун тэмцэхгүйгээр бууж өгөхгүй. Цэргүүд яа харахгүй олуулаа байлаа. Боолчлолын эсрэг тэмцэл дөнгөж эхэлж байна. Гэвч Джон Брауны аян дайн дуслаа. Өвгүүд нүрэгдэж шүүх хурланд бүх нийтийн анхаарлыг татав. Гэмт хэрэгтэн гэгдэх тэрээр боолны тогтолцоог хурцаар шүүмжиж гарав. Америк явсаар эвлэшгүй хуваагдлаа. Брауныг уран тэрсэлсэн гэж буруутхан үхлийн ял оноожээ. Өмнөдөд алан хядагч тэр умардад баатар болсон юм. Джон Брауныг 1859 оны 12 дугаар сарын 2-ны өдөр заазаар авчээ.
Харин 1860 онд улс даяар шинэ ерөнхийлөгчөд сонгохоор бэлтгэж байхад энэ үндэстэн орших үгүй юм тодорхойгүй байлаа. Джон Браун миний бие энэ газар нутгийнхны үйлдэлсэн гэмтгийг цуснаас өөр юугаарч угааж арилгаж цайруулшгүй гэдгийг гүн гүнзгий ухаарлаа. Меган 1860 оны 5 дугаар сарын 18-ны өдөр Чикаго хот нам жимхэн байдаг конгрессийн нэгэн гишүүн бүгд найрамдах намаас ерөнхийлөгчд өрсөлдөхөөр гарч ирлээ. Эбрам Линкольныг ганцаараа гарч ирэв. Тэрээр өмнө нь 2 удаа Сенатын сонгуульд ялагдаж байсан. Линкольны хувьд боолцолд дургуйч улс орноо бүтээн байгуулахын тулд зөвхөрөлтгүй тэмцэнэ. Би яагаад Абрам Линкольноор бахархдаг вэ гэхээр тэр тухайн цаг үед хинээс ч илүү ихтгэл үнэмшилтэй үнэнч байсан. Ялангуяа хар арьснуудын асуудал цагаан арьснуудаас имэйлгүй бат зогсож чадсан юм шүү дээ. Үнэхээр гайхалтай. Меган 1860 оны 11-р сарын 6 сонгуулийн өдөр дэнчин тэмч өндөр байсангүй. Абрам Линкольн дайнд мортоор яарч байгаа ч улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон. Өмнөдийн босгочид Линкольныг боолчлыг устгах нь гэж үзсэн учраас холбооны эсрэг унсч дайн гаргах нь бараггүй боллоо. Умард Линкольны ард бий. Линкольн бол өмнөдийнхний хувьд дайсан. Атлантагийн нэгэн сонд бичсэнчлэн ямар ч үр дагавар гарвал гараг. Потомак хүний зовлонт цуснд будагдлаач гэсэн. Пенсильвани өргөн чөлөөнд 10 алд зэрэмдэг цогц оолсон ч Абрам Линкольн ерөнхийлөгч болж өмнөдийг утаанд оромжлохыг яавч үл твчнэ. Өмнөдийнхэн Линкольн ялахыг мэдэж байсан учраас хоёр талын харилцаа тасрах хэсэг нь ердөө л цагийн зүүнний цохилтоор чийдэгдэж байсан. Өмнөдийнх нь Линкольныг цагаан ордонд сумагц холбооноос гарах гэв. Ерөнхийлөгч ажлаа хүлээж авах гэж бэлдэж байсан ч иргэний дайн гарахаас хэрэмжилж байлаа. Тэр боолчлолд яснаас дургүй. Боолчлол нь бүх хүн эрхтгш гэдэг номлолтой яавч зохидгүй. Энэ асуудал яагаад өөрт нь тийм чухлыг тайлбарлсан илтгэлийг ерөнхийлөгч болохоос алир тавьсан юм. Энэ ялтанд хүрсэн. Ялтанд хүрсэн ч өмнөдийнхний төвчээрийн мянцыг тасалсан юм та. 1860 оны 12 дугаар сарын 20-ны өдөр Өмнөд Каролина холбооноос гарлаа. Удалгүй дахин 10 муж араас нь дагав. Линкольны ялалт дайныг гарцааг болгожээ. Тиймээс холбоогоо авч үлдэхийн тулд дайнд бэлдэж тун удалгүй буундуу тачигнав. 1861 оны 2 дугаар сар буюу хангараг өргөхөөс 5 сарын дараа Америкийн холбоотон мужууд бий боллоо. Линкольны зарчим зорилго нь холбоог аврах, дараа нь боолчлыг устгах, гэвч аль альнийг нь гүйцэтгүүлэхэд хэтэрхий их хугацаа орсон юм л да. Абрам Линкольныг ажлаа авахын өмнөхөн эхний удаагийн занл хэллээ. Тэр бүгдийг аллагаас аврах бас нэгэн ажилтай болсон. Вашингтон руу явах замдаа өөрийгөө хамгаалан зүгсэн хувилгажээ. Тэр боослол улам түүх дайн гарахаас сэргийлэхэд бүгдийг хийв. Линкольн эрх чөлөөний талаар тайлбарлахдаа би боослол байгаа газар руу дайрахгүй. Гэхдээ яагаад ч дээрлэхгүй гэсэн байдаг. Абрам Линкольн тангараг өргөх ёслол дээр боол эзэмшигч мужууд тэр хэвээрээ үлдэж болохыг зөвшөөрнө гэсэн ч оройтсон байлаа. Дайн эхлэх нь ингээд нэгэн тодорхой боллоо. Өмнөдийн талаас 800 мянган хүнтэй айран босгож 2.5 сая зэрэгтэй холбооны эсрэг бослоо. Абрам Линкольныг ажлаа авснаас сар гарны дараа мужуудын хоорондын дайны анхны буундуу гарлаа. Харгас хэрцгий асар их цус урсгасан энэ дайн Америкийн түүхэн дэх хамгийн аимшигтай дайн болно. 4 сарын хугацаанд
Америкт болсон дайнуудаас энэхүү дайнд хамгийн их хүн үрэгдсэн. In all America's other wars.